Байгалийн давагдашгүй хүчин зүйлийг хүмүүст багт болов ойлгох үүднээс нийслэлийн иргэдийн гамшигаас хамгаалах сургалтын төвийг ашиглалтанд оруулсан байна. Энэ сургалтын төвтэй Монгол улсын ерөнхийлөгч танилцлаа. 2008 онд Хятадын Сичуан хотод газар хөдлөхөд хот даяараа ийм үйл явдал болж байжээ. Тухайн үед 7.9 баллын хүчтэй газар хөдлөлт болсон байдаг. Энэ үеэр олон хүн амиа алдаж хотын иргэдэд их хэмжээний охирол учруулж байсныг бид мэднэ. За Улаанбаатар хотын хувьд төлөвлөгдөгөө баригдсан хороололлууд ихтэй улмаас гинтийн ослын үед эрсдэл өндөртэй. Мөн газар хөдлөлтийн идэвхтэй бүст байгааг хотын оршин суугчид хизээж мартаж болохгүй гэдгийг онцгой байдлын албаа агчид сануулж байна. Манайх чи өөрөө яг их газрын хатууч руу урамсгалтай. Ийм ус учраас яг нуур амсгалын өөрчлөлт төвчтэй өртөж байгаа. Тийм учраас нөгөө ган зуудын асуудлууд зүйлүүд их яригддаг болоо. Үер усны асуудлууд, аянга цахилгааны асуудал гэдэг юм бид. Иймэрхүү байгалийн эрсдлүүд юу болж байна? Халдвар төвчин гэдэг ч юм уу, тийм ээ. Тэгэхээр энэ эрсдлүүд ерөөхдөө бол хотын болон орон нутгийн төвчөндөө бол яг эрсдлийн төвчин бол нэмэгдэж байгаа. За энэ сургалтын төвөнд гинтийн осол гамшигын үед иргэдэд хэрхэн өөрсдөө хамгаалах талаар бодитоор үзүүлж байна. Сургалтын төвд гамшигын үед анхан шатны тусанд үзүүлэх, утаад орчны дадлага, өндрөөс аврах, гал унтраах сургалт зэрэг сургалтын үзүүлэн танхимууд байна. Энэ төв нь өдөрт 150 орчим хүний хүлээж авах боломжтой. Өөрөөр хэлбэл нийслэлийн бүх иргэдийг жил гарын хугацаанд гамшигаас өртсөн сэргийлэх сургалтанд хамруулах боломжтой болжээ. Санаа зовоож байгаа нэг гамшиг бол газар хөдлөлтийн гамшиг байгаа. Ер нь 1000 жилийн өмнө энэ Улаанбаатарын бүсэд маш хүчтэй газар хөдлөж ирсэн гэсэн ийм бас одоо дүгнэлт байдаг. Одоо тэр 1000 жил нь бол болцсон байгаа. Дээр нь Улаанбаатарыг тойрсон газар хөдлөлтийн маш хүчтэй хагарлууд байгаа. Энэ хагарлууд хоорондоо уулзах ийм үйл явц их ойрхон болж байгаа. Нэгүгээр хэлбэл ойрын маш богинохон хугацаанд Улаанбаатар хотод маш хүчтэй газар хөдлөлт болох ийм одоо хандлага байна гэдгийг гадаа дотоодын судлаачд эрдэмтэд гаргаж ирж үргэлж анхааруулж байгаа. Тэгэхээр ийм нөхцөлд бид нар бэлтгэлтэй байх ёстой гэдэг үднээс л одоо энэ сургуулийн хүүхдүүд, цэцэрлэгийн хүүхдүүдээ савхуулаад албан байгууллагад бүгдд нь одоо газар хөдлөлтийн тухай, энэ гамшигын тухай мэдээллийг тарааж хүргэж байгаа. Сонсноос давхар үзэж байгаа зүйл мөн их чухал. Тэ сая лекс уншиж байна. Одоо хүүхдүүд жинхэнээр үзэлж байгаа мэрэгчлэлтэй хүмүүс нь бол яаж хүүхдүүд жишээлбэл аврах талтай тийм үү? Тот ман бол өөрийн аврах ёстой ч юм уу ямар нэгэн зүйл бол газар хөдлөлт бол яах ёстой гэдэг талаараа бол чихнээр нь үзүүлбрээр нь нүдээр нь уулзах гэдэг чинь бол нэг өөр дашруунд хэлгээд газар хөдлөлийн байнгын ажиллагааны зөвлөлийг ерөнхийлөгчийн санаачлагаар байгуулсан энэ зөвлөл нь гамшигаас өрсөлдсөн сэргээлэх сургалтын төв байх хэрэгтэй гэж үзсэн учраас нийслэлээс 4 тэрбум гаруй төгрөгийг гаргаж энэ сургалтын төвийг одоо барьж ашиглалтанд оруулжээ. Монгол улсын ерөнхийлөгч онцлогтой гинтийн гамшиг ослын тухай хин сайн мэдээлэлтэй байна. Тэр айл өрх улс оронд охирол баг гардгаа. Энэ бол олон улсын туршилтаар батлагдсан зүйлээ гэдгийг хэлж байсан юм аа.